Азтай залуу байх аа. Билгүүнээ. Өнөөдөр ямар өдөр вэ? Өнөөдөр үү? Тий? Өнөөдөр их тийм үүдрэхэг өдөр байна. Үгүй ээ, ямар нэг юм болно гэсэн шүү дээ. А, бороо орох юм, бороотой юу? Ээ, чи ямар сонин юм бэ? Ерөөсөө санахгүй байна уу? Санадаггүй. Сайн бод доо. За би бодоотой юу билээ? Юу билээ харин? Аа, чи бодож байна, бодож байна. А, нэг юм бодож оллоо. За, юу билээ? Энэ талаар хэзээ ч бодож олж чадахгүй гэдгээ би сая бодож оллоо л доо. Өө, чи ямар өөдгүй юм бэ? Юу билээ? Өнөөдөр чи намайг ээж аав хоёртойгоо танилцуулна гэж амлаа явдээ. Өө, ээж хоёр байхгүй, хаянаа ниссэн шүү дээ, байхгүй. Чи яагаад худлаа яриад байгаа? Өглөөний 11 цагийн онгоцоор ирнэ гэж надад хэлчихээд. Өө, тэг ирэнгуутаа вагонд суугаад хөвсгөл яваад. Өө, яагаад ингэж худлаа яриад байгаа юм бэ, Билгүүнээ? Худлаа ярьж чаддаггүй юм чи яасан хэцүү юм бэ? Хэрвээ би чамайг өнөөдрийн дотор намайг ээж хоёртойгоо танилцуулахгүй юм бол цаашдаа чамтай үерхээ болилоо. За, танилцаа туулаа, танилцаа. Билгүүнээ, ээж чи ямар хүн бэ дээ? Ээж яг эмэгтэй хүн шиг л юм байхгүй. Үгүй эмэгтэй нь яах вэ? Гадаад төрхийг би асуугаад байна шүү дээ. Үгүй одоо ямар гэмээр ингээл үстэй. Тэгэл хумс мумстай л нэг тий. За, юу ойлгомжтой юм бэ? Тэгвэл аав чинь ямар хүн бэ дээ? Аав тодорхой шүү дээ, эрэгтэй хүн шиг л байхгүй. Үгүй ээ, би хаа царай зүс өндөр нам гээд янз бүрийн юм байдаг юм байгаа. Ер нь тэгэл бүх юм нормалны сайхан. Чи тэгвэл ээж хоёрынхаа хэнийнд төрсөн бэ? Үгүй яг аль сайн гэснийг хольж яваал тэгэл би төрсөн. Аа, тийм үү. За, тэгвэл би орой хэдэн цагт гэрт чинь очих уу? 9-гээл хүрээд ир заа орой. Би хамгийн гол нь ээж чинь бэлэг авсан байхгүй За, ашгүй ашгүй. Үгүй ашгүй ч байх тий. За, орой уулзъя. За. Пока. Йоо, энэ үнчин хүний зовлон дуусахгүй маа нэр. Одоо хэнтэйгээ танилцуулна. Оо, ер нь ингэнэ. FM зарлал өгчээ. Өндөр үнээр гэр бүл түрээсэлж явна гэд. Тэгээ хүлээгээ байж даа. Зарлал өндөр үнээр гэр бүл түрээсэлж авна. Харилцах утас 98 11 22 22. Оо, онгорхоо ор ор. Сайн байна уу? Сайн байна уу? Зарын дагуу явж байна. Өө, ашгүй хүрээд ирэв. Тий. Ор ор ахаа. Би юу яаж байгаа юм аа? Ганцаараа биш ээ, найзтайгаа явж байна. Оруулж. Оруулаач, оруул оруул. Ороод ирээ. Наашаа ороод ир, ороод ир. Оо, сайн байна уу? Сайн байна уу? Гэр бүл түрээсэлж байна гэсэн үү? Тий. А, түрээслүүлэх гээд ирлээ. Ямар сонин юм бэ чи одоо орон сууц түрээслүүлж байсан болохоос өөрийгөө түрээслүүлж үзээгүй юм байна. За, түрээслэлээ. За, одоо тэгэндээ. Ааха. За, одоо яах вэ бид? За, шууд ажилдаа оръё. Би тэр найзууд л та. Тэгээ ажилдаа. За за. Тэгэхээр ингэсэн. Манай найз охин манай аав ээж хоёртой танилцана гэдэг байгаа байхгүй юу? Би өөрөө үнчин. Тэгэхээр та харваас сайхан би хаатай ах байна. Та манай аав болчих заяа. Тэгээ. Та манай ээж гэж энэ ч одоо. Ах чинь болох юм уу? Үгүй ах хэрэггүй л те. Өвөө чинь болох юм уу? Өвөө ч хэрэггүй л те. Нохой чинь болох уу? Амьтан бүр хэрэггүй. Ахаа би хараа ингэсэн байхгүй. Ээж аав хоёртойгоо танилцуулна гэсэн болохоор нэг эрэгтэй нэг эмэгтэй хүн хэрэгтэй. Тэгэхээр таныг түрээслэлээ, таныг бол болилоо заяа. Уг нь бид хоёр байнга цуг хамтарч бизнес хийдэг байхгүй юу? Уучлаарай таны хэрэг алга. Баяртай. За. Салъя гэж салсангүй дээ. Салаа зам ирэхээр саллаа та. Таръя гэж тарсангүй дээ. Түрээслэгчийн хүсэл дээр тарлаа да. Явъя даа найз. Ээ. Миний дүү, чи манай найзыг хар л даа. Ямар өрөвдмөр харагдаж байгааг нь хар л даа. Тэр. Ой ахаа. Өрөвдөх сэтгэл төрөхгүй байна уу? Та эмэгтэй хүн болж чадах уу? А, тийм шүү дээ. Эмэгтэй бол ямар л бол ямар эмэгтэй болно шүү дээ. Хамаа алга чи хэл хэдийн насны эмэгтэй болох шууд хэл заяа. Хүүхдээ ч болж болно тийм ээ. Эрэгтэй хүүхэд бол бүр болж байна. Миний буу хаана нэ миний буу нүгэ. Хийхгүй. Буу аав буу аав. Э, жо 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 би Ингэж итгүүлж байгаа байхгүй юу? Юу вэ? Ерөөсөө амархан. Ийм амархан. Өвгөн бол өвгөн болно шүү дээ. Миний хөө, миний хөө 70 мянган төгрөг хаана өгөөд байна миний хөө? Миний хөө 70 мянган төгрөг хаана өгөөд байна миний хөө? Э, манайхаас гараа зүүн эргэнгүүт Ингэж итгүүлж байгаа байхгүй юу? Та болиоч. Ерөөсөө амархан тийм ээ. За, бид хоёр бэлээ. За, Яг юу хийх вэ бэлээ? Та хоёр манайд ерөөсөө хоёрхан цаг байна заяа. За. Тэгээд 150 150 мянган төгрөг. Гоё. Болж байна уу? 2 цаг 150 авдаг цалин бай ажил гэж байхгүй шүү дээ. За, ариун болт. Билгүүн. Гамба. Гамба. За, тэгэхээр аавыг Гамба гэх. Ээжийн нэрийг харин сольж идэх байхаа. Тэгэл дээ. Гоё цэцэг жимс нараа. Чи ингээ. А. Дива цэцэг. Дива цэцэг. Тий. Үгүй чи ядч Монгол нэр өглөө. Монгол нэр. Дива багт юм чи орос үг ороод ш. Нэг тэр тэрий цэцэг гэж тий. Чөтөр цэцэг, пя цэцэг гэхгүй. Тальц манай ээж шээс цэцэг гэчихгүй амар. Тийм шүү дээ. Үгүй чи Монгол нэр өглөө чи. Ахаа би два гээгүй шүү дээ би араа. Дива, Диважингийн Дива. Дива. Тий. Диважингийн Дива. Ямар сонин өөр нэр байдгүй юм уу чи ямар Өвөрмөц гоё шүү дээ. За. За, тэгвэл бид хоёр ажилдаа орно. Ой, энэ чинь бид гурвын хувьд энэ чинь бизнес шүү дээ. Тэр гурвуулаа нэг юм ёсолч л да яах вэ? Тий. Дараа нь Цэргийн баяр Мартын 8 яг дунд байна. За, ганц юм ёслоё. Бай чи. Өө, миний дөө чи сонсч. Манай найз айгуу сандруу заяа. Сандруу, айгуу сандруу. Чи 100 татуулбал ажлыг чинь гоё хий. Тэгнэ. За. За. Ээ, за болж байна. Эхэллээ дээ, нөгөө авгай чинь гадаа хүүхдээ аваад үлдсэн шүү дээ. Тийм шүү дээ. Одоо мөнгөтэй гарахгүй. Ээ, за. За. За, ингээд сайхан амжилттай байхын төлөө. За, бизнес гэдэг чинь хуйвалдаан шүү дээ. Тийм шүү дээ. Бид гурвын хуйвалдааны үр дагавар сайхан л байх ёстой. За, хай хойш чи болтой чинь чи Монголын ёс гурав шүү дээ чи. Юу гэсэн үг Чи жаргалаар эхэллээ. Жаргал, зовлон, жаргал гэдээ ирдэг юм байгаа үстэй. За, ингээд жаргал, зовлон, жаргал. Яас нариндаа гацсан юм бэ нэг. За, яах вэ? Үгүй чи энд тавьчихж байгаа юм уу? За. За ингээд за одоо тэр хувцас ундраа хаана яах юм? Хойд өрөөнд ороосой. Хойд өрөөнд за. Өш миний нэр хэн гэсэн бэ? Тэр цэцэг гэсэн үү? Деваа цэцэг. Аа, Деваа цэцэг шүү дээ. Хөө хонгорхоо ор ор. За, бид би ирлээ. А чи өрөөд ирлээ. 21 цаг тэг тэг мэт болж байна. Тийм байна. Яана, яаж авчирсан хаана байгаа юм бэ? Хувцас сольж байна манай хоёр. Билгүүнээ би нэг л сандраад байна. Битгий сандраа, чи сандраал, би сандраал, манай хоёр сандраал нэг баахан сандарсан хүмүүс болчих үү. Чи надад гэр бүлийнхнийхаа тухай жоохон яриад өгөл дөө. За одоо нэг яриад ах чи. Нэг иймэрхүү амьдрал. Аав ээжтэйгээ гурвуулаа таван өрөө байранд. Миний мөн аав чинь энэ амьдралыг босгох гэж ерөөсө бүхий л насаараа зүтгэсэн дээ. Тийм үү? Анх Улаанбаатар хотод ерөөсө хармаандаа 100 төгрөгтэй орж ирсэн байгаа. За. Тэгэл 100 төгрөгтэй яах вэ гэж явж ганц ширхэг алим 100-аар авсан байгаа байхгүй. Аа. Тэрийгээ сайхан угаагаад арчаад 200-аар зарсан байгаа. 200-аар хоёр алим аваад угааж арчаад 400-аар зарсан байгаа. 400-аараа дөрвөн алим аваад угааж арчаад 800-аар зарсан байгаа. Ингээ байжсан манай хамаатны хүн нас ороод энэ байрыг бид нарт үлдээсэн байхгүй юу? Тэгээд <laughs> Юу сонин түүх вэ? Нөгөө нэг алимаа зарж байгаад энэ байрыг авсан юм болов уу гэсэн чинь шал хамаагүй юм ярьдаг биш. Харин тэглээ. Билгүүнээ аав чинь хэн гэдэг билээ? Аав нөгөө хэн өө өө. Хүү хэн гэж? Одоо. Юу отоох? Орж ирэх гээд байна. Хөөе Билгүүнээ. Гамба! Йоо. Нэр гамба. Яагаад байгаа юм бэ хүн зочоожих юм? Яг орж ирлээ сая. Ээж чинь хэн гэдэг билээ? Ээж Деваа цэцэг гээд нэг ах байгаа шүү дээ. Ах гэнэ. Их чи биш ээ. Ээж байгаа миний хайртай. Чи яагаад сандраад байгаа юм бэ? Харин тийм ээ. Чамайг сандраад чинь би дагаад Манай аав орж ирж. Яана аав чинь уу? Сайн байна уу та? Сайн байна уу? Намайг Туул гэдэг Билгүүний найз охин. Аа, намайг Гамбаа гэдгээ Билгүүний аав нь. Би таны тухай сонслоо л доо. Нэг алим алим гээд үнэхээр гайхалтай түүхтэй юм аа. Надад ямар сонин санагдсан гэж. Аа, нэг баахан алим идсэн гэлүү? Биш ээ аав нэг хотод орж ирээд нэг Харин тэгээ яагаад? Хотод орж ирээд нэг баахан алим идсэн тэрийг.